одоо өнөөдөр энэ ялангуяа намын дараад нэр дэвшиж амар ёсглон тийм ээ. За одоо намын дараагаа оюун эрдэнэ манай энэ хоёрт бол одоо манай 80-ад оныхныг төлөөлөх юу нэг байхгүй. Ялангуяа 2022 дээр ковидын жилүүдэд үе солино гэж бичиж байхдаа бид нар бол юуг солих гэсэн нийгмийн залгамж халааг таслах гээгүй те. Яг нь манай нийгэм ч өөрөө угаасаа том системийн том одоо нуглаа шок үтсэн түүнээсээ болоод хоцрогдлохтэй те. Моралын бас юм уналт ихтэй тийм улс төрийн онцлогтой. Түүнийг солих гэсэн итгэл найдвар манай үеийнхэнд байсан уу байсан тий. Энэ итгэл найдварыг хэрэгжүүлээд явна гэсэн хүлээлт бас энэ хоёрт бид нар тавьсан уу тавьсан. Энэ хэрэгжсэн үгүй юу одоо жишээ нь би ганцхан жишээгээр хэлээ л дээ тий. Өмнөх одоо энэ оюутны тэргүүлжсэн засгийн газрыг хар тий. Бид нар мэдж байгаа шүү дээ 16-аас 23 яамтай сайттай болсон тий. Тэр дотор яг жинхэнэ дефакто бодит эрх мэдлийг хэн хэрэгжүүлжсэн тий. Энэ бол бидний нөгөө нэг жинхэнэ одоо нөгөө клиентууд буюу өөрийнхөө хувийн явц эрх ашигыг төрдөх эрх мэдлэр төрийн төсвийн хөрөнгөөр хэрэгжүүлдэг бүх гол дөрүүдийг кабинет дотроо татаж одоо томилсон. Тийм ээ. Тэгэхээр зэрэг энэ өнөөдөр тэгж яг эрх мэдэл өөрийнх нь гар дээр ирэхэд хэрэгжүүлсэн нь болохоор үеийнхээ эсрэг явцсан. Тэгснээ одоо дахиад надад эрх мэдэл өгөөч гэхээр дахиад үе яриад гараад ирж байгааг бол би энэ одоо болдоо л гэж хэлмээр байна тийм. Үеийн талд орох тийм үү. Энэ ингээд бидний монголчуудын бас нэг юм уламжлалт сэтгэлгээ байна л да. Тэгээ манай монголчин та мэдж байгаа штэ. Өдрийн нэг юм дайсантай. Өдрийн нэг манай талын баатартай. Тэгээд тэрнийхээ талд ордог эсвэл эсрэг талд гардаг. Бид нар чинь бас нэг тийм 5 настай хүүхдийн цэцэрлэгийн зодон шиг юм сэтгэлгээгээр ийм машад ийм яривхтай тий комплекс юм болсон ийм системийн дүрмээр ажиллаж байгаа энэ дэлхийд ингээд хандаад байгаа хгүй. Тэгэхээр би энэ үе гэдэгтэр ч гэсэн хэлмээр байна. Болор эрдэнэ өнөөдөр хэний тал юм бэ гэхээсээ илүү юуны талд гэд итгэл ярил л да тий. Юуны талд байсан болохоор бид нар залуучуудад тий аваад явъя гэж юу ярьж ирсэн. Энгийн одоо нийгмийн дэд бүтцүүд, эрүүл мэнд, боловсролтой төсвийн явж байгаа бүх энэ төсвийн үндсэн зарцуултыг нийгмийнхаа дэд бүтцэд зарцуулдаг болох зүгээр эрүүл ухаан гэдэг энэ үгийг би маш их татчихж байгаа шүү дээ. Эрүүл ухааны талд манай үеийнхэн байна гэдэг ийм найдвар тий. Тань 4-5 жилд хэлэлтэй энэ манай энэ хоёр одоо гараа бариад ингээ их мэдлэг хэрэгжүүлээд явсан 4-5 жилээс дэлхийн ер нь эрүүл ухаан, наад захын зам ёсны тийм ээ хүний нийгмийн хувьд ингээд хэрэгжиж явах ёстой энэ зарчмууд энэ одоо логик тийм ээ наад захын шаардлага зарчмуудаас манай нийгэмд ер нь юу н хаалтсан энэ 5 жилд тий юу гэдэгтэй хин гэдэгтэй биш те юу хийсэн бэ гэдэг дээр тий тэгээд өчигдөр тэр чуулганы нээлтээр гинт өнөөдөр маргааш манлайлаад гинт ингээд энэ дэлхийн гарааны тий ахтагч одоо зарчмууд руу дагуулад явах гэж юм шиг юм ярьж илээ. Тэгээ чадахгүй юу гэдэг шалгалтаа бол өгсөн юм шүү дээ. За амар ёсгалангийн юу чаддаг вэ те гэдгийг бид нар бас арцсангуу нүднээ ил харж байгаа үр дүнгууд байгаа те. Ардын намч 2016 оноос хойш үндсэндээ 9 жил одоо ирэх барьж штэ. Тий. Үүний бол одоо энэ сонгуулийн ялалтыг манлайлсан авчирсан гэгдээд стратегич гэгдлээ те. Гэхдээ энэ стратеги гэдэг юм чинь ер нь бид нар сайн сайхан дэвших ийм төлөх тэр замын зураглалыг ер нь хэлж байгаа штэ. Өнөөдөр яасан бид нар 5 сарын жагсаалаарч харж гин олон нийтийн одоо хөндлөнгийн мониторингоор ч харж гин ардын нам бол ер нь арт түмний сэтгэл зүрхэн дотор байхгүй шүү дээ. Тэ салаа явцсан. За. Яадгүй яаж ялсан. Дандаа ийм одоо стратегийн гэхээсээ илүү тактикийн, практикийн мөлхөө тэ хатуудад бүтцийн эсвэл заримдаа манипуляцийн ийм одоо яхаас ч буцахгүй аргуудаар ингэж магадгүй олон нийтийн тэр хүсэл зорго тий хүсэл эмгэлзэл энэ нүдийн тэр симхигээр ингэж гарч болтож буулзаж тийм ээ ингэж ажилдаг. Тэгэхээр зэрэг өнөөдөр за зан шатар хэдэн оных чинь би мэдэхгүй байна 70-аад он юм уу тий 70-аад оных. За тий 80-аад он тэр гэдэг энэ нэг иймэрхүү нэг юм өрөөслийн хүүхдийн тийм ээ хүнээ ярьсан энэ төр асуудлаас илүү бид нар за нэг хинэн үнэхээр нэг энэ нэг манай
энэ үннээс алсарсан. Энэ нийгмийг те нарт түмнийг хэн арай нэг наад захын шүү. Тийм амир хүнд сүртэй асуудал биш. Наад захын дэлхийн хүний дэлхийн тийм ээ хүний нийгмийн наад захын эрүүл ухаан гарааны цэг. Эднүс рүү арай дөхүүлэх вэ гэдэг. Дөхүүлэх шүү тий.